Сайн бацхан их хүмүүдэд үзэгчтэй манай Politics Talks-ийн дайрын нэвтрүүлгийн ээлж дугаарыг хөвөглөж байна. Манай өнөөдрийн дугаарын зочноор нийслэлийн засаг даргын эдийн засгийн хөгжилдөд бүтцийн асуудал хариуцсан нэгдүгээр орлогч Даваад Алын оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу, энэ өдрийн мэндийг хүргэе. Миний өнөөрлөгийг минь хүлээн авч хүрсэн ирсэн маш их баярлалаа. Мөн бас энэ сайхан боломжийг олгож байгаа та бүхэндээ баярлалаа. Ааха. Би яг таныг урьсан шалтгаан одоо бол нийслэл дээр нийтдээ бүтээн байгуулалтын мега төслүүдээс гадна яг өдөр тутмын үйл ажиллагаатай холбоотой нэлээдэн одоо санал зөрөлтөн гэх үтэй нийгмийг талцуулсан үйл явдлууд байгаад байгаа болохоор би таныг ээлж дугаартай урьсан. Тэг миний нэвтрүүлэг бол цэвэр улс төрийн талаар ярьдаг. Гэхдээ мэдээж хажуугаар нас зочныхоо онцлог тохируулаад бид нар янз бүрийн одоо ямар нэгэн урьдчилж бэлтгэсэн асуултгүй ийм органикаар явдаг ярилцлагын нэвтрүүлэг байгаа. Тэгээ хамгийн түрүүнд сая одоо энэ хог шатаах одоо хог шатаж эрчим хүч гаргах үйлдвэрийн асуудал нийслэл дээр яригдчихээн тийм. Тэрний тендерт ингээ бодлоо орлоо гэдэг маргаа яг одоо энэ цаг үедээ явагдчихээн. Энэ дээр л танараас нэлээд дайралт ирж харагдчихээн. Тэгээ юуны өмнө энэ асуудлаас хоёлаа яриагаа эхлэе. Энэ юу болоод байгаа юм бэ? За энэ тендер биш сонгон шалгуулалтад явж байгаа. Сая бид нэр сүүлд Монгол улсад төрийн хувийн түвшний тухай хууль гэж баталсан. Тэгэхээр төрийн хувийн түвшний тухай хуулийн процессор явж байгаа. Манай уламжлалт тендер бол нөгөө тендерийн төрийн худалдаа авалтын шалгуулалт хуулиар явдаг тийм. Процесс явж байгаа ялгаатай. Үндсэн концептийн хувьд бас ялгаатай. Яг тэгвэл нөгөө хөгжиж буй улсууд хувийн хвшил өөрснөө мөнгө гаргаад өөрснөө санаачлаад ажил хийж байгаа. Тэгээ хувийн хвшил өөрснөө олон улсад одоо PPP гэж буюу Public Private Partnership гэдэг төр хувийн хвшлийн түншлэл гэдэг. За энэ дээр байдаг үндсэн гэрээг бол PPPA буюу Public Private Partnership Agreement гэж явдаг. Энэ одоо дэлхийд дахиндаа сүүлийн 70-80 жил маш их хөгжсөн. Төр өөрөө юм дангаар юм хийж барахгүй юм байна. Энэ бол буруу. Тэгээ неолиберал үзэл буюу одоо зах зээл чөлөөт гараад задарсны үндсээр хувийн хвшлүүд нь хийх хэрэгтэй байна. Хувийн хвшлүүдээр хийлгүүлэх хэрэгтэй байна. Тийм учраас хувийн хвшлүүд өөрөө хийхэд нь төр тодорхой юмд нь эрхийн нөгөө дэмжиж өгье, тарифа тохирё гэдэг л зарчим. Тэгээ энүүгийнхээ дагуу олон улсад яг энэ хууль нь гэрээ хөгжөөд явдаг. Тэгээ бид нар бол яг тэрийг хүлээж аваад тийм хуультай болоод батлуулаад тэгээд тэр төр хөгжлийн түвшлийн хуулийг хамгийн анх удаа бид нар хэрэглээд тэр хэрэглэлээр хамгийн ихний хоёр төсөл сонгон шалгуулалтанд явж байгаа. Тэрнийх нь хамгийн эхлээд явж байгаа нь бол хогийг шачаад эрчим хүч гаргах буюу англи хэлэн дээр waste to energy гэвэл хогийг энерги эрчим хүч болгож хувиргах энэ төсөл явж байгаа. Дараа нь мөн яг араас нь дагаад ТЭЦ 5 явж байгаа. Тэгээ аль алин дээр нь бол одоо ингээд хуулийн дагуу сонгон шалгуулалт бол явж байгаа сонгон шалгуулалт. Ерөнхийдөө сонгон шалгуулалтын логик зарчим бол тендерт ижлэхэн олон хувийн хвшлүүдийг бол өрсөлдүүлээд хамгийн одоо төрд нийтэд ашигтай санал тавьж байгааг нь олон нийтэд хамгийн их одоо ашигтай санал тавьж байгааг нь шалгаруулдаг. Тэгээ хуулийн дээр бас нэг онцлог тал юм нь одоо хэрхэн шалгаруулах, яаж оноо өгөх, оролцож байгаа талууд материалаа яаж бүрдүүлэх гэх тэр бүх деталь юмуд маш сайн орцсон байдаг. Тийм учраас ер нь бол дараа нь маргаан их баг гарахаар ойлгомжтой. За энэ хуулийг дагаад сая энэ жилийн 1 сард 210 дугаар засгийн газрын тогтоол батлагдсан. За тэр тогтоолны хавсралтууд дээр бүр хэрхэн үнэлэх, хэдэн үнэтэй байх, тийм ээ ямар материал бүрдүүлж өгөх гэдэг бүх зааварчдууд нь тодорхой байгаа. Тэгээ тэрний дагуу одоо процесс явж байгаа. Тэгээд бид тэр яг 3 компаниас одоо сүүлийн шатнд материал авахд бол яг материал бол нээлттэй. Бид тэр бол лайв хэлбэрээр бол хүлээж авч байсан. Тэгээд тэр сүүлийн шатнд материал өгөх юм бол бид нар яг гадаадын тендер шиг юм зааварчилгаа өгч байгаа. Тэр зааварчилгаан дээр бүх юм тодорхой бичсэн. Энэ формын дагуу ингэж материал өгөөрэй гэд өгсөн байдаг. За харамсалтай нь манай Nano Novo Green Energy гэдэг компани манай бол өөрөө тэр зааварчилгааныхаа 3-ын 7-гийн 5 4 3 2 байсан тий. Хоёр одоо зааварчилгаанд дах материал формуудаа яг тэрүүгээр нь бүгэлж өгөөгүй. Тэгэхээр эн чинь комисс материалыг хүлээж аваад материалыг задлаад зааварчилгааны дагуу материалуудаа өгснөөхөд хоёр материал нь дутуу байгаа учраас бид тэр компаниас татгалзах болж байгаа. Бараг эсэргээрээ татгалзахгүй бол бид хууль зөрчиж байгаа. Тэгэхээр чинь нөгөө 13 гишүүнтэй комисс зохицуулахаараа эрчим хүчний яам хараат бус гэд хүмүүс орж байгаа ч тэр журмаараа л явж байгаа. Комиссийн ханаас тэмэлтэй. Комиссийг болохоор яг ерөөхдөө тендерийн логикоор зарчмаар ижилхэн хараат бус гишүүн байна.
заавал шалгаруулж аав. Дээрээс нь эрчим хүчний яамнаас орно. Зохицуулах орооноос орно. Тэгээд дээрээс нь нийслэлс гээд ингээд хараат бус бусад оролцогч талуудаас гэсэн. Тэгээ ингээд 13 оны бүрэлдэхүүнтэй. Юуник бол шалгаруулах хороог бол тэрийг бол би ахалж байгаа. Би яг таныг үрсэнтэй холбоотойгоор олон нийтийн байр суурийг бас харсан юм л та. Монголчуудад яг үндэ ингээд өмнөх одоо компаниудад ч тэр хувийн хвшил тендерт ордог туршлага байхаас шиг энэ төр хувийн хвшлийн түншлэлийн хамт ажиллагааны гэр байгуулалт ч юм уу бүтээн байгуулалтыг хөдөлгсөн тохиолдол бол ер нь байхгүй. Та сэлж анхны удаа энийг бид нар хэрэгжилж байна гэд. Тэгтэл харьцангуй шин тутам байгаа дэр ойлголтын зөрүү нэгдүгээрт байна. Тэ хоёрдугаарт яг тендерт энэ хоёр адилхан боловч яг тодорхой зааглаж байгаа ялгааг нь та ингээд тоочны олон нийтэд тайлбарлаж өгвөл арай ойлголтын зүрээс багасгах. Тендерийг болохоор бол төрийн юм уу бусад зээл авсан санхүүжилтаар би мөнгө өгөөд за та нар яг энэ бараа үйлчлэгээ хийгээд өгөөч гэх. Тэгээд тендерийн тухай хуулиар ингээд зохицуулт яваа. Тэгээ гэрэл урж байгаа тий. Төрийн хувийн түншил болохоор бол төр бол ирээдүйд тариф газар гэдэг нэг тодорхой төрд байгаа. Зүйлэр бол үгүй. Хувийн хвшил бол өөрсдөө мөнгө гаргах. Яг олон улсын PPP загвар дээр болохоор ингээд үндсэн нэг 7-8 төрөл байгаа суурь нь. Тэр нь болохоор BOT, BOTTT тэргээд тэр нь болохоор Build Operate Transfer буюу тэгээд хувийн компани өөрснөө мөнгө гаргаад өөрснөө бариад өөрснөө ашиглаад тэгээд хамгийн сүүлд яг тэр юм төр шилжүүлж өг. Концессийн гэрээс гэсэн үг. Тэнгүүт нь бид нар бол нийслэлээс бол одоо хамгийн энгийн гэвэл одоо хогштайхаар бол хувийн компани өөрөө зургаа өөрснөө мөнгөө гаргана, өөрснөө барина, өөрснөө ашиглалтаа хийн. Төрөөс юу оролцуулж гэнвэл бид нар газрын өгнө, нийтийн энэ төвийн эрчим хүчний системд холбох эрхийг өгнө. Тэгээд дээрэс нь эрчим хүчээ нийлүүлэхээр бид нар худалдаж аавна. Тэгээд тодорхой хугацаа өнгөрөхөд тэр компани өөрснөө юмаа гаргаад хийсэн юм чинь ашиг олцоод тэгээд төрд шилжүүлж өгөх. Ийм л хөрөнгө оруулалтын зардлаа одоо тодорхой хугацаанд нөхөдтэй одоо шархаа нөхцийн гэсэн үгтэй бидний хар хэллэгээр бол тий. Тэнгүүд ерөөсө төрийн зүгээс ингүүл ерөөсө энэ дээр менежмент хийх тэгээд яг аюулгүй байдал нийтийн тэр одоо public infrastructure буюу нийтийн дэд үтсийн их тэр нь уялдуулж шаардлага стандартуудаар тавих. Тэгээд тэр хувийн хвшил нь өөрсдөө дотоод менежмент тэгээд өөрсдөө зардлаа гараад тодорхой хугацаанд дээр өөрсдөө бариад ингээд хийх ийм одоо үндсэн хоёр ялгаатай. Тэгэхээр яг хөө төр ерөөсөө илүү менежмент талаас нь зохицуулж өгөхөөс хамаагүй дотоод юм руу орохгүй гэсэн. Тэгээ хувийн компани өөрсдөө ерөнхий хараамдаа дотоод менежмент хийгээд хөрөнгө оруулалтаа хийгээд бариад ашиглаад тэгээд ашигла ямгтаа тодорхой хугацаанд дагаад төр шилжүүлж. Тэр нь бол жоохон концесстэй төстэй. Тэгээ ялангуяа энэ загварчлаар бол одоо ялангуяа юуны орон сууцны төслүүд бусад бүх төслүүд ер нь бол явж болохоор. Сэлб 20 минутын хот дээр орох уу? Сэлб 20 минутын хот дээр нийт одоогор бол 46 багц ажил хийж байгаа. Үүний 11 нь мөнгө тендерээр үлдсэн бүх багц нь яг энэ төрөө хвшлэх. Яг энэ жишгээр. Эхний шатны сонгогчдол бол зараа тавиад наадмын өмнөөсөн баха. Саналууд авсан гэ. Тэгээд миний ойлгож байгаагаар үлдсэн тэр 12-оос 46 хүртэл 34 багц дээр 200 гаруй санал ирсэн байсан. Хувийн ямарч 100 удаж илүү. Яг нэг ийм одоо тэр чинь хэсэгчлээд энэ хэсэгт нь сэлбчин гэдэг бүглөөтэй хот шүү дээ тий. Тэнгүүт энэ хэсэгт нь театр байрна, энэ хэсэгт нь том худалдааны төв. Тэнгүүт яг тэр хэсэг дээр нь одоо ийм артын ч юм уу, сансрын ч юм уу орж ирээд өөрсдөө саналаа танихгүй. Бид нар яг энэ хэсэгтэр ийм хэмжээний том дэлгүүр арч юм ашиг болно. Хөрөнгө оруулалт дээр явах нь. Тэгээ өөрсдийнхөө тий. Тэгэхээр ингээд саналаа тань. Тэгэхээр миний ойлгож байгаа нэг хамгийн ихний багц дээр 46 жил санал ирсэн байсан. Тэгэхээр тэр 46-аас тий 46-аас ингээд тэр хуулийн дагуу төр хувийн түвшний хуулийн дагуу өрсөлдүүлсээр хагаад нэг нь шалгарна гэсэн. Тэгэхдээ төр хувийн түвшний тухай хуулийнх нь нэг хүндрэлтэй юм процесс нэг удаан ингээд 4 үе шаттайгаар яваад 4 удаа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар орж батлуулж явах. Тендерийг бодвол нөгөө процесс нь хамаагүй нарийн жоо хүнд. Тэгвэл яг тэр оролцож байгаа этгээдүүдэд бол бүх юм ойлгомжтой. Жохон монгол хэл дээр жохон унших хэрэгтэй. Тэгвэл бүх юм ойлгомжтой буюу зааварчилгаа энэ маш сайн хийгээд өгсөн юм бэл. Сайн давуу тал нь ер нь бол огт бүр улсын тендерт орж байгаагүй хүнс ингээд зүгээр яг ингээд багаж 10 дугаар ангийн хүүхд суугаад ингээд сайн уншихад ойлгомжтой. Тэгэд маягтуудыг нөхцөн. Тэгэхээр тэрнийг нөхөж жилийн ихэнх нь. За. Тэгэхээр их ойлгомжтой гэсэн үг. Тэгээд ингээд өгөх асуудал
Яг л тендерс нэг арай давуу бас нэг улсын төсөв энэ төр хүлээхгүйгээр даваа юм байна тий. Өөрөө хөрөнгө оруулалт хийх боломжтой өөрснөө хөрөнгө оруулаад өөрснөө барайл. Тийм байна. Тэгэхээр яг нэг сэлб дэд төвтэй холбоотойгоор бас бид бүхнийг анзаарах юм бол 24-өөс 28 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт бүтэн 20 минутын хот гэдэг дэд бүлэг өөрөө явж байгаа. Тэ бүтэн бүлэг явж байгаа. Тэ дотроо задраад түүнтэй холбоотойгоор сая 24 онд засгийн газар өөрөө энэ жилийг нийслэлийн хөгжлийг дэмжих жил болгоод зарлажлаа шүү дээ. Тэгээ сая би яг таныг урьдсан учраас би нэг сэлб 20 минутын хот дээр ер нь процедур яаж ийна гэж харсан чинь ерөөхдөө дотоодын компаниуд орж чадахгүй байна гэдэг маргаан бас яваад байсан шүү дээ. Тэр маргаан ер нь талтай гарсан уу? Дотоодын компаниуд орж чадахгүйсэн гэж маргаан гараад тэгээд бид нар хөрөнгө оруулагч талаасаа зөвшөөрөл авсан гэсэн. Яг сэлбтэр чинь бас онцлог юм. Яг энэ дээр нэг хоёр юм байгаа даа. Сэлбтэр яг тайлбарлахад нэг нь болохоор бид нар гаднаас хөрөнгө оруулалт авсан. Гаднаас нийт 17 хөрөнгө оруулагч нар Германы Deutsche Bank-аар дунд нь нөгөө зурчлаад гэх юм уу те. Тэгээд хөрөнгө оруулалт хийсэн. Тэнгүүд одоо тэр хөрөнгө оруулж байгаа хүмүүс мөнгөө энэ сэлб 20 минутын хот гэдэг бүтээн байгуулалтанд бол хөрөнгө оруулалт хийж шít. Тэр хүмүүсийн шаардлага байгаа байхгүй. Банк бас дунд нь итгэлүүлж байна та. Тэгэхээр тэр шаардлагын дагуу яах ёстой гэвэл төслийн менежментийг яг тэр олон улсын зарчим гэрээгээр нь явуулах ёстой гэдэг. Хамгийн энгийн үгээр логикоор гэвэл та бит хоёр насаараа нэг мөнгө хураагаад тэр мөнгөө өөр хөгжиж буй улсад хөрөнгө оруулалт хийнэ гэвэл хоёул өөр улсад хөрөнгө оруулалт хийхин тулд та бит хоёрын мөнгийг аваад тэр нь төслөнд дампуурчихгүй аваад залтахгүй гэсэн үгэн дээр хоёлаа шууд хөрөнгө оруулалт биш том олон улсын нэр хүндтэй банк цаанаасаа бас баталгаа аваад шалгаад түүнийхэн дагуу хоёлоо тэр одоо эрсдлэг өрүүл хоёлоо хөрөнгө оруулалт нь шүү дээ. Тэгэхгүй бол хоёлоо хаамаагүй өөр одоо танихгүй улсад төсөл төр хөрөнгө оруулалт хийсэн чинь та хоёрын хөрөнгө оруулсан мөнгийг дампуураад эсвэл буруу зарцуулчвал яах вэ? Тэгэхээр тэр хөрөнгө оруулж байгаа хүмүүсийн шаардлага маань тэр дунд нь Германы Deutsche Bank одоо Android банк хийж байгаа. Тэгэхээр энэ банк маань өөрөө шаардлага тавьж байгаа. Тэр шаардлагын дагуу гэвэл төслийн одоо том төслийг оновчтолтой яг задлж ингэсэн. Тэр шаардлагын дагуу бид нар төслийн менежмент л гэсэн гэсэн. Тэгээд төслийн эхний зүгээр нэг хэсэг болох орон сууцны 10,000 хэсгийг 4 хуваагаад задлахад өөрөө том төсөл учраас том. Тэгээд нэг төслийнх нь үнэн өндөр болцсон байсан. Тэгэхээр ч бид нар яг тэр хүмүүсийн хилээд байгаа шиг тендерийн шалгуур болон ям дээр ямар ч дотоодын компани хаагаагүй ямар ч өөрчлөлт тэр нь боломжгүй байдаг. Тэгээд тендер зарлахад тендерийн одоо хороо гэж байгуулагддаг. Тэр хороонд бол би орох боломжгүй байдаг. Тэгээд тэр хороонд дахиад нэг хараад бус гişүнтэй ингээд хийдэг. Тэнгүүд тэд нар чи яг л хуулийнхаа бусад журмын дагуу зарласан. Тэгээд би яг тэрэн дээр бас манай барилгачтай холбоо зарим их хурлын гишүүд илүү шаардлага тавьчлаа гэдэг. Би тэрэн дээр тухайн үед бас гишүүдэд уулзаач хэлж илээсэн л да. Та хэд маань бас ийм хариуцлагатай албамтшаал хийдэг. Ямар нэг мэдээлэл ярьж байгаа, янз бүрийн мэдээлэл хийж байгаа бол наад захын ямиг жоохон судалж байгаа тийм юм байна. Шууд ярьж болохгүй. Яг тэгвэл нөгөө хариуцлагатай албамтшаалтай хүн гэдэг бол ямар нэг зүйлийг ярихдаа ядаж энгийн одоо судалгаатай үндэслэлтэй юм ярьж байхгүй бол шууд хүн эренгүүт нь тэрийг нь дамжуулаад нөгөө хүн лөө одоо өөр хүмүүс л өчм гүтгэж болохгүй. Яг л эд чинь нэг юм ажил хийж байгаа хүний хариуцлага гэж байна шүү дээ, тий? Хариуцлага. Тэгээ ингээ яхад бол бид нар зүгээр тэрүүгээрээ тэгж яасан. Манай холбооны Наранбаатар тэргүүн бол өөрөө тендерийн үнд бол юу ягаагүй. Та хэд бол илүү үзүүлэлт юм тавиагүй. Тэрэн дээр бол өөрөө яг уулзалт үгээр. Гасуунаас санхүүгийн шалгуураас өөрөө жоохон өндөрөөс байх гэдэг. Санхүүгийн шалгуур нь ч өндөр ш. Яг шалгуур бол яг л бус тендер шиг ялгаахгүй. Зүгээр цаанаас тавьж байгаа төслийн менежментийн хувьд том төсөл учраас л үеийн түн өндөр болчиход байгаа байхгүй. Тэгээ дөрвөн багцыг задлаа 5 болгоод дотоодын компаниуд орох эрхэн нээгдсэн. Тэгээд эхний хоёр тендерээ зарлаад амжилттай шалгаруулад одоо ажил нь эхэлсэн явж байгаа. Тэгээд хүсэлт тавиад албан ёсны хурал дээр бас байнгын хороонуудаас хүсэлтэй. Тэгээд бид нар тэр хүсэлтийг хөрөнгө оруулагч талтайгаа уулзаж хүсэлтэй хөрөнгө оруулагч тал дараагийн хоёр багцыг яг 5 задлж болно юм байгаа бол гэдэг одоо зөвшөөрөлтөөр сүүлийн 3 4 дугаар багцыг нийлүүлээд 5 болгож задлсан байж. За. Нэгэсэндээ явах юм бол том төсөл ингээд одоо жишээлбэл Улаанбаатар хотод энгийнээр ярих юм бол нэг ширхэг барилга эсвэл хот дотор нэг
20-30 км зам барих өдөр эдгээр бол одоо төслийн хувьд жижиг хэмжээний дунд хэмжээний төслүүд тийм ээ. Том мега төсөл гэдэг чинь өөрөө онцлогтой том бүтээн байгуулалтууд. Мега гэдэг үг нь өөрөө 16 зэрэг мега. Тэнгүүд дээр үед яг Америкт 16 зэрэг буюу сая доллароос дээш үнэлгээтэй төслүүдийг. Тэгээ сүүлдээ 35 сая доллар. Одоо бол олон улстай 1 тэрбум Америк доллароос дээш үнэлгээтэй төслүүдийг мега прожект гэж яг аль бисаар хэлдэг. Тэгээ мега төслүүд дээр бусад төслүүдийг оцвол онцлогтой учраас хууль, хэрэгцээ, зохицуултууд нь өөр гэдэг. Тийм ээ. Тэгээ мега төслүүд чинь өөрөө хүний амьдралыг ингээд нийгмийг тэр чигээр нь өөрчилдөг. Одоо ч хэлбэл метро, таранбай эдгээр бол нэг байрахад 100 жилийн 50 жилийн дараа барьж байна. Тэгэхэд бусад жижиг төсөл ээж болно шүү дээ. Нэг софтвер хөгжүүлэх, тийм ээ. Нэг байгууллага гэрийн засвар их, гэртээ засвар их 5 сая төгрөг. Энэ бол бас л төсөл. Гэхдээ гэртээ 5 сая төгрөгөөр засвар их төсөл нийгэмдэх мега төсөл. 1 тэрбум Америк долларын хэдий их найдын төсөл хоёрын чинь процесс бүх юм л өөр ба шүү дээ. Менежмент нь тийм ээ. Тэгэхээр тэрний дагуу одоо оновчлын дагуу мега прожект гэдэг бол өөрөө олон стейкхолдер буюу олон оролцогч талтай. Тэгээд олон оролцогч талын ус төрийн шийдвэр юмудаар явж идэг. Том их хэмжээний хөрөнгө оруулалт шаарддаг. Тэгээд онцлогтой л доо маш онцлогтой. Тэгэхээр манай Монгол улсад бол сүүлийн одоо 40 50 жил 1985 оноос хойш энэ том бүтээн байгуулалтууд бид нар өөрсдөө оролцож хийгээгүй юм билээ. Тэгэхээр одоо биднээсийн аав ээж багалж биднээсийн өвөө эмээнэрийн үед том бүтээн байгуулалт хийгдээгүй. Тэгэхээр бид нар бол 2 3 үеэр энэ бүтээн байгуулалт хийж үзээгүй. Тэднээсийн өмнө социализмын үед одоо социалист блокийн улсууд одоо Зүүн Герман, Чех, Унгар, Оросын холбооны улс эдгээр чинь биднэрт одоо энэ драмын чатар 3 дэх орол ТЭЦ 1 2 3 4 төмөр зам. Одоо чинь 21 хорооллын төлөвлөлт чинь өөрөө тий. Тэднээсийг хийж өгчээсэн. Тэгэхэд бид нар бол тэр хүмүүсээс сурч хийжсэн. Өөрсдөө бол бид нар яг сүүлд нь урд нэг төмөр замын төслүүд бол монголчууд ангарайсан. Одоо оюутлогыг бол ер нь барууныхаа менежмент хийж өгсөн. Тэгэхээр бид нар бол ерөнхийдөө яг энэ орчин үеийн дэд үтцээр суурилсан энэ том төслүүдийг бол хийж үзээгүй болсон. Тэгэхээр одоо л хийж сурах гал ингээл жоох хүүхэд нэг анх хүлд орж байгаа юм шиг буруу зүг алхаад бүтчихээл. Тэгэл төгсөн гэж байхгүй шүү дээ. Бүгдээрээ л хамтдаа бүтчихэж байгаа сурах гал явж байгаа л юм л процесс. Сая 5 дугаар сард яг нэг засгийн газрын өөрчлөлттэй холбоотойгоор бас нийслэл төр нэлээд гал ирэх шиг боллоо. Тэгээд яг олон нийт юу гэж шөмжилж ийн гэхээр 2019 онд орсон үндсэн хуулинд орсон өөрчлөлтүүд төр нийслэл бол өөрөө бие даасан төсөвтэй болох одоо тохирол өөрөө тэнд бүрдсэн. Тэгтэл одоо Нямбатар одоо хотын дарга байна тий. За тэгээд орлогч нь өөрөө ингээд хувийн хвшлийн суурьтай төслийн менежер хийжсэн хүн ингээд ороод ирсэн. Одоо тэр нийслэлийн төсвийг бол одоо энэ орлогчтойгоо засаг дарга маань өөрөө маш мега төсөл нэртэйгээр одоо идэж нууч гэдэг шүүмжлэл бас байна. Яа тэгвэл энэ миний нэвтрүүлэг хаштал улс төрийн нэвтрүүлэг учраас л энийг асуухад бол болохгүй зүйл байхгүй байх гэж би бодож байна. Тэгэхээр би бол магадгүй хотын даргааг урьдаа авчиж суулгаж чадахгүй ч гэсэн энийг одоо танаас л асууч те. Үнэхээр нийслэлийн төсвийг одоо захиран зарцуулах тал тэр хяналтгүй зарцуулаад байдаг юм байт юм. Сая одоо ингээд чуулган дээр үндэсний аудитын газрын дарга хяналт шалгалтынхаа үр дүнг танилцуулахдаа 3.2 тэрбум төгрөгийн зөрчил илэрлээ гэж ярьж байна. Тэ сэлбэдийн төв дээр бараг 500 сая төгрөгийн чөлөө долларын чөлөө зөрчил илэрсэн гэж ярьж штэ. Эдгээр дээр энэ нь одоо таны тэ нөгөө хувийн амбицтай үнэхэр холбоотой юм уу? Эсвэл зүгээр л угаасаа цаашаа процедураараа явж байгаа зүйл юм. Энд дэр та юу хэлэх вэ? Яг юм хүн байл яг чөлөөтэй яг асуучих болно. Яг тэгвэл нөгөө үнийн мөннээрээ сайхан гэдэг шиг бүх зүйл бол ингээд нотлогдоод баримттай явж байгаа болохоор гэхдээ хүмүүс тэрнээс хардах хэрэг байгаа. Гэхдээ тэрийг нөгөө улс төрийн өндөр албан тушаалтнуудаа битгий гуйлаач гэдэг минь төрөний хэлсэн. За миний хувьд болохоор за эхнээс нь ингээд нэг хариулаа явчихтай олон асуулт бас. Миний хувьд болохоор ерөөс өмнө төрд ажиллаж үзээгүй. Өнөөдөр хүртэл 16 жил 17 жил хувийн хвшлүүдээр одоо ажиллаж явж байсан. Хамгийн анх болохоор яг ер нь бол Оросын холбооны улсын одоо Санкт Петербург хотод төмөр замын мэргэжлэр зүтгүүрийн мэргэжлэр одоо төгсөөд Улаанбаатар төмөр зам гэдэг том айлаас туслах машин засварчингаас нь эхлээд бол ажлын гаргаа эхэлж. Тэгээ машинч, инженер гэдэг ингээд одоо яг социализмын үеийн одоо тэр хийдэг бүх ажлаар нь ч юм уу тэр процессор нь Улаанбаатар төмөр зам. Тэгээд араас нь Австрали улсад менежмент юугаар төслийн менежерээр магистрийн зэрэг 2 жил хугацаатай давхар хамгаалж байгаа. Түүнээс хойш одоо
оюутлоготой холбогдлолтой туслан гүйцэтгэгч компаниуд, дээрээс нь гадаадын компаниуд гээд 3 4 компанид гадаадын хөрөнгө оруулалт уул уурхай тагсан төслүүдээр ажиллаж байгаа. Тэгээд A+ энэ дээр одоо бидний хамгийн сайн мэддэг Wagner Аз гэдэг 96 оноос хойш Wagner Азад ажиллаж байгаа. Араас нь Bod International ажиллаад тэгээд сүүлд засаг дарга энэ том төслүүд дээр хот бүтээн байгуулалтын жилүүд ирж байна ажиллаач гэдэг. Тэгээд одоо өнгөрсөн жилээс эхлүүлээд 10 сард одоо сонгуульд Баян зүрхээс төлөөлөгч болж гарч ирээ. Тэгээд нэгдүгээр орлогчоор томилогдсон байж байгаа. За миний хувьд болохоор яг хөө 10 одоо 7 жил хүнд аж үйлдвэр дандаа том төслүүд дээр Монголд анхдагч гэж хийжсэн аж үйлдвэрийн төслүүд дээр өөрөө ер нь бол гар бие оролцоод ингээд явж исэн юм туршлагатай. Одоо анх удаа төрийн албан тушаалд бол ажиллаж үзэж байгаа. За төрийн процесс явж байгаа туршлага мууж магадгүй ус төрчин шинээр одоо төнгөсөн 7 сар бойж юмсэг тийм ээ. Аж үйлдвэр байгууллага зүй менежментийн хувьд бол төслийн хувьд бол энэ миний өнөөдөр хүртэл хийж хамгийн сайн хийж чаддаг зүйл. Би олон улсын төслүүд дээр бас нэлээ Австралид байхдаа дадлага хийгээд ажиллаад ингээд явж байсан юм туршлагатай. Тэгээ ингээд харж байхад бол би одоо энэ төрийн оновчлгүй байгаа процессыг л оновчлолтой хурдан хийгддэг үр бүтээлийн төлөө явдаг. Тийм одоо болох гэж зорж байгаа. Нямбатар даргац надад ер нь бол тэр хэмжээгээр их төлөвлөсөн. Энэ зөвхөн төсөл хийхгүй төр гэдэг муу менежер гэдэг нэр зүгээд байна. Болио. Ягаад төр сайн менежер, төрийн албан хаагчид дандаа шүүмжлүүлээл хулгайч гэдэг нэр аваад улс төрийн нөлөөнд ороод ингээд эн чинь хувийн шиг ашигын төлөө бид нар нэгэн тал одоо энэ капиталист нийгэм чөлөөт эдийн засаг руу ур чадвараараа хямдхан үнээр өрсөлддөг энэ зах зээл рүү орсон тийм ээ төлөрсөн эдийн засаг биш шүү дээ. Ийм учраас энэ зарчмаар нь яв ингэж бүтээмж их сайн гардаг. Тэгээ өөрөө сайн хөдөлмөрлж ажиллаж байгаа. Бусдаас илүү их ажиллаж байгаа хүмүүс илүү сайхан амьдрах энэ нийгэм бүтээе. Тим оновчлол руу яваач процессын менежментийг хийгээч. Тэгэхээр бол энэ талаараа бас нэлийн хуучин энэ төрийн одоо уламжлалт ийм сэтгэл зүйг өөрчлөх гэж их хичээж байгаа. Ялангуяа одоо төрийн том аппаратууд чинь хувийн хвшлийнхнээ дандаа чангалдаг, боодог, хаалтдаг зүгээс хардаг байсан бол одоо энийг нь болиулж доор ажил гүйцэтгэх хувийн хвшээ дэмжиж, туслаж, асуудлыг нь ойлгож дэмжих тэгжээ тэр доор хувийн хвшил ажил хийж байгаа юм ажил нь сайн байх юм бол төрийн ажил сайн байдаг. Тэгэхээр төрд мөнгө ашиг хэрэггүй байдаг. Одоо бол уламжлалтгүйгээр төрийн өмнө нь хэрэгтэйсэн юм шүү. Одоо уламжлалтгүйгээр төрийн ийм аппарат ч юм уу ийм дээр ашиг одоо компаниудыг дандаа чангалаад одоо хүртэл зарим улс төрчнөр хувийн хвшлүүдийг илүү чангалс тэднээсээс мөнгө авснараа бид сайн байна гэж попорж оноох гээд байдаг тийм. Яг үнэндээ хувийн хвшлүүд нь хохироод ажиллаа хийж дор чанар харахгүй бол иргэдийн амьдралын чанар байхгүй. Тэгэхээр төр иргэдээ сайхан амьдруулах гэж байгаа болохоос ш төр иргэдээс ашиг хийх гэж байгаа аппарат биш. Нэг өсөндөө хувийн хвшил гэдэг бол өнөөдөр манай зах зээл иргэд байхгүй. Иргэд нэг бол компаниудад ажил, төрд ажлын нэг бол бизнес. Тийм ээ. Аль болох иргэдний их бизнес хийдэг нийгэм сайхан байдаг. Иргэд их орлого олоод сайхан амьдардаг гэсэн. Тэгэхээр бид нар тийм нийгэм бүтээх гэдэг. Тэгээд төр нь ашиг хийхтэй гол нь биш. Төр нь иргэдээ сайхан амьдруулах дэд үст нийгмийг бүтээхтэй гол. Энэ дээр юу голлож ажиллаж ийн гэдээс үнэхээр ялгаатай байдаг. Одоохон өмнө нь бол ингээд миний яг тайлбарлах гэдэг байгаа жишээг бол өмнө төрд ажиллаж байгаа дарганаар хувийн компаниудад чангалаад эндээс тийм мөнгө авцсан, энийг ингэж очиж загнасан, энийг гацаасан мөнгө нөхгүй. Тэнгүүд тэнцээ ажил нь гацдаг. Ажил нь сайн яваад гацснараа тэр бүтээн байгуулалт хийгддэг. Бүтээн байгуулалт хийгдгөөснөрөө тэр иргэнд ус, эсвэл сайхан цэцэрлэгт хүрээлэн тог өгөх хэрэгтэй тэр нь байхгүй бол. Эсвэл нэг үйлдвэр дуусах хэрэгтэйсэн дуусдаг. Эсвэл чанар мунтаа дуусдаг. Одоо энэ хандлага өөрчлөөд хувийн хвшлүүдийн юунд болохгүй байна гэдгийг асууж туслах арга барилаар хянаж чангалаж загнадгаас ойлгож туслаж асуудлыг шийдэж өгдөг. Одоо таны хувийн хвшлээс одоо бүрдүүлсэн туршлагаа та одоо энд ингэж ашиглаж байна гэсэн үг юм аа. Тийм, энэ бол яг төрийн тим одоо үндсэн бариад байгаа энэ хандлага концептыг л өөрчилж тэгснээрээ тэр доор хийгдэж байгаа замын ажил, станцын ажил, барилгын ажил, үйлдвэрийн ажил сайн явна. Сайн явснараа тэр хийж байгаа бүтээмжийн сайн бол тэгснээрээ ингээд сайхан амьдрна гэдэг. Тэгэхээр яг хөө зүгээр төр дээр макро эдийн засгийнхаа ойлголтыг манайхан хийхгүй микрогоор сэтгэдэг гэсэн. Эдийн засгч өөрөө микро макро гэдэг хоёр ойлголттой. Микро гэдэг нь болохоор
хувь хүний биднээсийн цалин компани хэмжээнд бодох. Буюу компани бизнес хийгээд ашиг олох хувь хүнсийн цалингаа аваад өндөр цалин авч иж амьдрах гэдэг. А төр бол микро макро эдийн засгаар буюу мөнгө гэдэг бол хэвлэж болдог. Зах зээл гэдэг бол өөрөө төрийн удирдлагаар зохицуулагддаг гэж ойлгоод микро эдийн засаг шиг буюу компани шиг ашиг олох гэж биш. Макро эдийн засаг шиг менеж хийгээд зохицуултыг эдийн засгтэр зохицуулт хийж мөнгөний олон механизм зохицуулт хийж эдийн засгаа тэлэнгээ иргэд аж ахуй нэгжүүдэд цэцэг рүү солонгор болж тийм ээ сайхан амьдрал дэмжиж тэднүүсийг баяжуулах. Төр өөрөө баяжтай болно шүү. Иргэдээ компаниудаа баяжуулах. Сайхан иргэдтэй сайхан баяжсан компаниудтай улс их оронд хүчтэй байхаас ш. Тэднүүсийг унгааж чангалчаад өөрсдөө нэг хэдхэн дүүргээр ашиг хийж харагддаг нь эдийн засаг өөрөө дампуурдаг, уусч хүчгүүлдэг гэсэн. Тэгэхээр яг нэг төрийнхээ асуулт руу буцах юм бол нийслэлийн төсвийг ганцхан Нямбатар даваад болоо хоёр одоо чинь гар өргө баталчихж байгаагаар олон нийт ойлгож штэ. Тэр нийслэлийн төсөв батлах за тэгээ зарцуулалтан дээр одоо хяналт тэнцлийн зарчим нь яаж явдаг талаар. Тэр нь бол яг зүгээр өмнөх явж байгаа процессор дээр тендер зарлаад улсын өмнө нийслэлийн хөрөнгө оруулалтаар хийж байгаа бид нэр эрдэнэ төлөвлөгчтэй хурлаар зөвшөөрөд аваад батлуулаад төсөө батлуулаад тэгээд тендерийн процессын дагуу тендерээ зарлаад тэгээд шалгуулалт сангийн ам өөрийн хяналтад тавиад явж байгаа. Тийм сангийн ам хяналтад сангийн ам руу гомдол гарах хэрэгтэй. Тэгээд тэр мөнгүүд нь сангийн амнаас гарч ирдэг тийм ээ. Тийм байдалж байгаа. Тэр эрх зүйн тухай хуулиар зарим эрхүүд нээгдсэн гэдэг байгаа дээр бол тэр бол маш давуу тал гэж боддог. Яг тэгвэл бид нар ч одоо төлөрсөн төлөвлөгөөд эдийн засаг биш шүү дээ. Тэгэхээр улс их орон компани дэлхийн одоо сүүлийн 100 жилийн түүхээр хизээ хөгжиж өгнө гэхээр эрх мэдлийг нэг газар төвлөрүүлэх биш эрх мэдлийг задлж өгөх хэрэгтэй. Эрх мэдлийг задлж. Эрх мэдлийг ингээл төвлөрүүлээл сангийн ам юм уу засаг дээр бүх эрх мэдлээ аваадахаар хөгждөг. Нэгсэндээ ингээд зүгээр хуучин 5 жилийн төлөвлөгөө шиг. Төлөвлөсөн эдийн засаг шиг болоод тэгэл бүх эрх мэдэл нэг газар буюу нэг ажил хийх гэж маш олон шатны гаруй хэсэг дээрэс нь нэг хүнээс нэг хүний хараат болчдөг. Эдийн засаг эрх мэдлийг задласнараа тухайн орон нутаг Улаанбаатар нь өөрөө төсөө зарцуулдаг. Арханга Дорнод аймаг Дорнодын иргэдийн төлөө тэнд байгаа тулгамдж байгаа асуудлыг Дорнодын иргэдийн төлөөлөгчдийн хурлаа цэцэрлэг хотын иргэдийн төлөөлөгчдийн хурл хамгийн сайн мэднэ шүү дээ. Тэднээс тэр иргэдтэйгээ тулж ажиллаж ойрхон асуудлыг аваад тэрийг шийдэж байгаа болохоос ш Улаанбаатарт сууж байгаа энэ ч сууж байгаа нэг их хурлын гишүүн ч юм уу нэг эрх мэдэлт нь энэ Дорнодын асуудлыг тийм ээ өмнө говьд байгаа тэр асуудлуудыг ойлгож тэднээс юм шийдвэр гаргахгүй шүү дээ. Тийм сэтгэл зүйн гарахгүй. Тийм учраас дэлхийн нийтээрээ процессыг өөртөө хотын даргауудыг өмнө засгаас томилдог гэсэн бол болоо те эдийн төлөөлөгчдийн хурал нь томилдог болоод ерхий сайд зөвхөн батламжлал ш. Тэгээд ихэнх санхүү эрх мэдлээ өөртөө шийдээд өөртөө иргэдийн өмнөөс хариуцлага хүлээдэг. Дэлхийн нийтийн сүүлийн 100 жилийн тогтолцооны дагуу бид нар харин хоцорж яваа. Энэ бол нэг нутгийн удирдлагын тогтолцооны бас нэг шүү дээ тийм орон нутгийн байгууллага өөрийнх нь одоо бие даасан байдалтаас их чухал нөлөөтэй зохицуулалт байгаа даа шүү дээ. Тэгэхээр тэр процессын дагуу юмнууд явж байгаа. Тэгээд яг зүгээр баримттай ингээд олон улсын жишгээс юмудаас харахад бол бид нар олон улсын тэр жишгийн араас явж байгаа. Тэр дагуу явж байгаа. Гэхдээ бид нар хоцорч явж байгаа. Миний хувьд болохоор бол өшөө жоох яармаар байдаг. Гэхдээ бид нар ч одоо 100 жилийн өмнө хэсгээ гэрээсээ салсан хүмүүс чинь тийм хурдан бас тэр хөгжлөөс гүйцэж очиж байгаа. Харин ч бараг хурдтай байдаг. Би бол одоо салаагүй л байгаа гэж боддог шүү дээ. Хэсгээ гэрээсээ. Одоо ингээд манай өвөөлөхэд хүүхэд байхад бид чи бас гэрт байдаг гэсэн жаргалантад ингээд байшин барайл зундаа бас нөгөө зунчгаа. Тэгээд одоо ингээд бас яж байгаа зарим хэсэг гэртээ байгаа маш олон манай иргэд маань байгаа. Тэгээд заримдаа тэр одоо амьдарч исэн хэв маягаар хотод амьдрах гэдэг тийм ээ. Тэгэхээр бол би бол одоо ч хүртэл бид нар хэсэг гэрээсээ тодорхой хэмжээний одоо салаагүй байгаа. Салаагүй соёлын хувьд тийм ээ. Би нэг 4 жилийн өмнө сонир судалгаа хийжсэн. Бизнес консалтинг гэдэг багтаа 4-5 жилийн өмнө ч үлээ. Тэгээд тухайн Монгол улсын хамгийн өндөр одоо рейтингтэй улс төр хүн хэн байсан бэ гэж судлаж батлага ерхийлж тухай. Тэгээд тэр хүнийг би Японы том бизнесмен хүнтэй гэр бүлийн хувьд ингээд судлаад үзэхгүй юу. Тэр бизнесийн кейстэй харьцуулж харж яах гэсэн юм байна. Судлсан чинь батлага ерхийлэгчийн аав нь засуул юм байгаа. Тэгээд өвөө нь хэд чинь ингээд малчин те. Тэгээд бид нар ингээд өөрсдөө харахад нэг аав ээж нэг хотод байгаа л тэгээд өвөө гэхээр л нэг дээшээ 1-2 удам өгөөл малчид нүүдэлж аж уус. Тэгэхэд Японы тэр Кёотогийн юуны Sony корпорацийг одоо сүүлд үүсгэн байгуулагдсан Made in Japan гэдэг Японд үйлдвэрлэдэг гэдэг концептээр их алдартай хүмүүс Акио Морито гэдэг Моритогийн гэр бүл
байсан. Тэгээ Morito-гийн гэр бүлийг ингээд одоо биднээс мэддэг Sony телевиз үүсгэн болгочихгүй. Тэгээ Morito-гийн гэр бүл гэсэн чинь 10 одоо яг бол 19 дэх удам дээр явж байгаа. Сакены бизнес хийдэг гэр бүлийн бизнес хийсэн 19 дэх удам дээр өнөөдөр явж байгаа. 17 дахь үеийн удам нь Akio Morito өөрөө саке хийдэг бизнесээс гараад Японд дэлхийн 2 дугаар дайны араас өнгөт телевиз хамгийн анхны кассет телевизэр гэх. Тэгээ биднээсийн хүүхдтэй авчирдаг гэсэн Sony телевиз хөгжим чихвчний хамгийн анхны удаа кассетыг анх үйлдвэрлээд Европод Их Британд дээр хамгийн анхны өнгөт телевизийг одоо оруулж ирсэн. Тэгээд тэд нар ингээд 17 одоо ч 19 дэх одоо Sony бол цахилгаан барааны үйлдвэрлэлээсээ гараад одоо дэлхийд хамгийн үнэтэй одоо юуны эмнэлгийн одоо аппарат багажуудыг хийцэн тэрүүгээр дэлхийд авьяасаа авч байгаа. Манай одоо бол Sony гэдгийг биднес бол зураг цахилгаан бараагаар мэднэ. Одоо үеийн ирээдүйн залуучууд бол эмнэлгийн үнэтэй тоног төхөөрөмж одоо онцлогооны багаж гэдгээр мэддэг баг. Гэхдээ тэр Sony-гийн Morito-гийн гэр бүл бол 19 дэх үр удам дээр явж байгаа. Манай бизнесмэнүүд бол одоо өсрөл 1 2 дэх үр удам. Тэгэхээр бид нар юу ч хэлэх гээд нөхөр биднээсийн хөгжлийн түүх тийм богинохон аж үйлдвэрч чадаагүй бол одоо аж үйлдвэрч гээл одоо явж ийн л гэх юм. Тэгж утгаар тэгээд за яг цаг хугацааныхаа дагуу явж ийн да өшөө миний хүүхдүүд явж иж одоо хотчих аж үйлдвэрч одоо энэ биднээсийн хэрэглээд байгаа микрофон энэ барууны хувцас энэ технологи байгалийн шинжилгээ ухаанаар руу орох юм болов гэж боддоо шүү дээ. Одоо тэгээд ингээд нэгдүгээр орлогчийн хувьд бол хийх ажил бол мэдээж их байгаа. 21 мега төслөөс эхлэлтэй өчтөрхөн гэхэд 40 дотор сургуулийн уртлын одоо өргөтгөж барьсан террасыг чөлөөллөө гэж таны зурагтай мэдээ явж байна те. За үүнээс гадна албаны ажлаас гадна та ер нь одоо ямар судалгаа хийж байна? Бис таныг харахны зүгээр өөрөө юмыг бас их сонирхол судалт юм байна гэж хараад байгаа байхгүй. Мад ямар нэг судалгаа хийж лээж тарах гэдэг. Та одоо ер нь сонирхол яг хийж байгаа ажилтай холбогдуулаад бол иргэдээс бол шүүмжил их байгаа. Шүүмжлийг бол өргөж хүлээж аавна. Гэхдээ тодорхой хэмжээний бизнесмэнүүд мөн улс төрчид улс төрийн зорилгоор зөвхөн өөрийнхөө эрх ашигын төлөө, тэгээ нийтийн эрх ашигын төлөө биш, тэрийг шалгахгүйгээр гуйлж мэдээллийг худлаа гуйлж ингэж яхахыг бол хүлэнчэргүй. Тэн дээр бол тайлбаруудаа хийгээд явна. Ягаад гэвэл үнийн мөнгөөрөө сайхан гихчээр тэгсэн чинь таны тэгээ тайлбар хийх болгонд ч хүмүүс тэгдэг ш. Нямбатар дагаад толоор амир хэрүүлчихгээд. Яг тайлбар тодорхой хэмжээр дээр хийж явж байхгүй бол худлаа яриа тэрэнд нь хүмүүс үнэмшин явчихдаг. Одоо сошиал платформ гэдэг чинь өөрөө нөгөө худлаа амиг ингээд сэвхээр үнэн болоо. Тэгээ тэрийн нэр хүндтэй хүмүүс хэлэхээр үнэн болчдаг юм шиг байгаад байдаг. Тэгээ би өөрөө бас менежмент үзэж байхад нөгөө 4 сарын 1-нд чи бидний нэг хуураад их тоглолт шүү дээ. Тэр болохоор анх April Pool гэдэг нөгөө 1967 онд байсан баха. Би оны жоохон андуур байж магадгүй. BBC-гээр Английн Лондон BBC-гээр спагеттиг модноос ургаж ийн гээд нэвтрүүлэг хийгээд цацсан чинь тухайн үед одоо айгүй өндөр боловсралтай манай их британчуудын баг хүн амын 60-70% нь итгэсэн байсан. Нөгөө буудаа тариад тэрүүгээр буудаанаас гурилгаасаа спагетти хийдэг гэдэг хотод амьдарч байгаа мартцсан. Спагетти гоймон өөрөө модноос ургадаг гээд энэ жилийн спагетти ургацаа сайн авч ингээ модноос нэр спагетти ингээ зүүгээд тэгээд тэрийг ингээ иргэдэд яг үнэн юм шиг BBC-гээр нэвтрүүлсэн чинь тэр өндөр боловсралтай ухамсартай хүмүүс юм ба 60-70% итгэсэн байсан. Тэгээд түүнээс хойш сошиал маркетинг, PR-ын үндсэн суурь хийгээд ер нь үнэмшилтэйгээр ярьчих юм бол иргэд итгэдэг юм байна гэдэг маркетинг социологийн суурь явцсан байдаг. Тэгэхээр тэрийг л манай улс төрчиж ашиглаад бас тэр хандлагаар худлаа ярьж ингээд хөтгүүд. Тэгэхээр зарим дээр бол тайлбар хийж байгаа нь зөв гэж одоо мэдээд завгүй байгаа даа учраас бүх юмдээ тайлбар хийх завгүй. Хийж байгаа ажил их байгаа учраас бол шүмжлэлтэй хийсэн юм хамгаалмаар байна гэсэн санаа. Шүмжлэлтэй юмуд бол их гарах бах гэж боддог. Зөвхөн яг сүүлд хувийн талаасаа гэвэл маш олон юм дэйгүү сонирхолтой. Яг үндэ одоо ядардгүй унтдаггүй байж болдог бол ингээл маш олон юм ажил хийгээд байгаа юм. Би хувиндээ аюу олон одоо бизнес салбар руу олж явж исэн юм сонирхолтой. Тэгээд бас яг тодорхой хэмжээнд унших сонирхолтой. Сүүлийн үед бол яг ажилтайгаа холбогдуулаад макро эдийн засаг мега прожектуудын талаар дэлхийд яаж усан эдийн засаг гэж юу нэ яаж том төслүүд санхүүждийн project financing гэдэг талаар бол маш их уншиж судалж байна. Яг үл одоо энэ санхүүгийн менежментийг аягүй зөв хийснээр ус хөгжих одоо суурь болоод байгаа. Одоо яг үл эн чинь одоо хэмжиж байгаа одоо орчин үеийн зах зээл гэдэг бол одоо мөнгөнд
мөнгө нэмлэгт мөнгө те тэрүүгээр инфляц гэдэг цалин авч бүгдээрээ ажиллаж байгаа учраас том улс их орны хувьд бол яг тэр санхүүгийн менежментийг бол зөв их нь маш чухал байдаг. Тэгэхээр энэтэй холбогдуулаад ер нь макро эдийн засаг гэж юу яаж тэлдэг, улс их ор яаж хөгждөг, энэ улсууд одоо энэ Сингапур, Солонгос чи адилхан л бидэртэй адилхан хүн шүү дээ. Бүр хүнд нөхцөл. Энд дээр ер нь эдгээр кейс дээр тайлбарлаж байгаа. Эдгээр бол яагаад ер нь хөгжиж. Тэгээд одоо тэднүүсийг л нөхөж ойлгож авахгүй ч л одоо хичээгээл ойрдон судалж байна. Тэгээ сайхан бас нэг Азийн улсууд дахь мега төслүүдийн улс төр эдийн засаг гэдэг сонирхолтой 25 онд гарсан номыг бүр загсаар агаад Европод хэвлэлтэнд гарахад нь сайхан олж авсан. Тэгээд ойрд бол тэр номоо уншиж жоохон судалгаа хийж гэх юм уу. Тэгээд өөрсдийнхөө нөхцөл байдалтайгаа харьцуулаад бид нар юун дээр нь алдаад байна. Тэр хүмүүс юуг нь яаж туулаад илүү нэг туулаад гарсан туршлагыг бид нэр хэрэгжүүлэх боломжтой болох нь шүү дээ. Би одоо тодорхой хэмжээнд ингэ харж байгаа бид нар зарим юмыг алдахгүй. Тэр хүний алдсан жишээн дээрээс төрүүлж ойлгож жоохон хохирол багтаал бид нар туулж гаргаж хурдан хөгжмөр багт. Миний хувьд яг зөвхөн хөгжлийн хувьд их яардаг хүн. Хурдан хөгжөөд их орны Улаанбаатар хот Монгол улстай ер нь бол хөгжлийг авчирчий гэдэг юм айгу том өргөн үзэл бодолтой. Тэгэхээр тэр хөгжил рүү л жоохон яарал байдаг гэсэн. Тэр судлаа бүтээлүүдээ та цааш нь одоо хөгжүүлэх үү? Яг уншаал тэгэл тодорхой хэмжээгээр одоо иргэдтэй бас яри хүмүүстэйгээ зөвлөлтий подкаст ч юм уу одоо юм хийгдэг тийм сонирхолтой байгаа. Яг тэгвэл одоо яг тэрийг уншаад гисэн чи яг өнөөдрийн бидний яг туулж явж байгаа бүхэл зовлон 66 70 онд Солонгосын пак юм хэлж байсан. Яг туулаад гарцсан. Яг зүгээр айгүй нэг сонирхолтой хоёрхан юм гэж хэлэхэд одоо бид нар туулын хурдны зам гэдэг хурдны зам хийх гэдэг гэсэн чинь одоо яг 1970 онд Сеул хот яг тэр Гёнгбу экспрессвей гэдэг яг хурдны зам хийснээрээ бидүсийн мэддэг энэ Сеул хот Ганнам дүүрэг айгүй хөгжсөн байгаа. Дээрээс нь энэтхэг ус IT-гаар их мундаг, энэтхэгчүүд IT-ийн салбар сайн явж байгаа гэдэг. Тэгэхэд тэр чинь бас яг энэтхэгийн одоо Чаннай гэдэг хот байгаа. Тамир Наду гэдэг энэтхэгийн мужийн Чаннай гэх хотод дэлхийн хамгийн том IT коридор буюу IT-ийн бүс үүссэн. Тэр нь өөрөө яг 55 км урттай юм хурдны зам байгаад тэргээ хийжээ, тэрийгээ дагаад тэр хурдны замын хажуу талд нь хөрөнгө оруулалт гаднаас их боломжтой болоо. Тэгээд тэр одоо 55 км хурдны замынхан бүсдээр дэлхийн IT-ийн хаб үстэй энэтхэг ус тэрүүгээр өнөөдөр IT-гаараа тэргүүлээд явж байгаа. Тэр нь өнөөдөр бид нар яагаад туулын хурдны зам одоо нөгөө та төрүүлжсэн шүү дээ. Өнөөдөр 10 цагаас гэрээлэгч компаниг тодорхойлж хугацаа хуулийн дагуу нөгөө гомдол хугацаа тусалж зарлана. Тэгэхээр өнөөдөр яагаад бид нар туулын хурдны замыг хийх, тэрийг нэг өдөрч алдахгүй хурдыг хийх хэрэгтэй гэдэг Азийн манай түүхч өөрөө тэр хурдны зам нэг сонирхолтой чинь тий. Дараагийн зүгээр энгийн юм яхад 66 онд Бусан хотын дарга Бульдозер Майер гэдэг очтой. Бульдозер хотын дарга гэх бүр очтой. Ким хотын дарга. Ким хотын дарга үнэхээр сайн төс ажлыг. Тэгээд тэр чинь пак ерөнхийлөгч бүр 66 онд Сеул хотын дарга болгож жагаад хам өрний хөгжүүлэлт төлөвлөгөө төрний хурдны зам эднийг хийжиж өнөөдөр бид нар нөгөө сайхан мэдсэн Gangnam Style гэдэг дуу гараад идэв шүү дээ залуучууд мэддэг. Тэр дуун дээр байгаа Солонгосын хөгжлийн төв, эдийн засгийн төв болсон, үн цэний төв болсон, Солонгосын нийт эдийн засаг газар нутгийн үн цэний хажуу талын хоёр жижигхэн дүүрэгтэйг нийлээд Солонгос улсын эдийн засаг газар нутгийн үн цэний 10% бүрдүүлдэг тэр дүүрэг чинь ерөөсөө л одоо тухайн үеийн пак ерөнхийлөгч Бульдозер хотын даяг манай Ким маань ирж хийсэн байна. Хам өрний хөгжүүлэлт төлөвлөгөө хурдны замтай чиж Ганнам дүүрэг хөгжиж олон улсын хөрөнгө оруулалт Америкийн том хөрөнгө оруулалтыг авч ингэж хөгжсөн байна л гэдэг зарчим. Тэгэхээр өнөөдөр бид нар манай Нямбатар дарга манаас хувийн хувьд нэлийн зүтгэлтэй ингэж дайрдаг. Ийм зоригтой ингэж дайрдаг, удирдах хүн байхгүй бол юм ингэж хөгжихгүй. Би ч энэ ярьж ажиллахгүй шээ. Дээрс нөө мөс хагалж бид нар мега төслүүдийг хэрэгжүүлэх хэрэгтэй гэдэг юмыг бас өнгөрсөн жил хамтарсан засгийн газрын өрөөнд ч бас өргөө ярьж тэрийг бас ойлгож өмнөх ерхий сайд оюун эрдэнэ маань засгийн газар бүгд хамтарч манай бүх ер нь бол яг өнгөрсөн жилийн улс төрийн хамгийн давуу тал нэгэнт улс төрийн яриа ярьж байгаа ч бас давуу тал бол манай намууд бид нар талцахгүйгээр Улаанбаатар Монгол улсад их орн нийслэг дэмжих хичээл болгоод бүр заасан байгуулалт хэрэгтэй байна. Тэгжиж бид нар Монгол хүмүүсээс бүгдээрээ сайхан амьдрахыг ойлгож байгаа. Тэгэхээр бүгдээрээ хүлэн зөвшөөрдөг. Гэхдээ одоо зөвхөн зарим улс төрчд хүмүүс яадаг гэхээр яаж хийхээ мэдтгүү. Яг бол туршлага байхгүй. Тэгээ яаж хийхээ мэдтгүү учраас тодорхой хэмжээний туршлагатай тэргээ судалсан хүмүүс хийж байгаа хүмүүсээ мэдээж хардаад харлуулдаг асуудал байна. Гэхдээ яг харьцангуй өөр улсуудын жишээтэй харж хагаад манай монголчууд маань эвтэй одоо
хүлийн зөвшөөрөлд хурдан маневр хийж чаддаг. Сайн тал. Тийм учраас бас алдаан оноос хамтдаа суралцаад хурдан хөгжүүлж чадах байхаа л гэж бодож байна. Монголчуудыг зөрүүд гэдэг ч гэлээ тохирч болт юм а гэдэг нэг үг байдаг шүү дээ. Давуу тал их байгаа. Тэгэхээр сөрөг талыг давуу тал болоод давуу тал дээр нь илүү хэдүүлээ хамтдаа хурдан. Бид нар чинь түрүүн хэлжсэн хоёулаа одоо хүртэл эсгийн гэрээнсээ гараагүй байгаа гэж сул тал нь тэрж давуу тал нь нөгөө núгээд ямар ч цаг агарын нөхцөл байдлаар хурсан тасан цогцох чадвартай тийм монголчууд ч нөгөө солонгост очивол австралид очивол Америкт очивол энтэгч очивол хамгийн хурдан цогцоол баг тэнцээ очивол хар ажиллагдсан сайн гээл сайжруулаад тэгэл илүү урамшуул цалин аваад үнэлэл ажиллагдчихдаг. Яг тэр үшиг бид нэр одоо ч байгаа энэ дэлхийн зах зээл дээр хурдан хувираад хөгжих бас боломжтой юм болов уу гэж хардаг шүү дээ. Тэр даавал тэгээд 21 мега төслийнхаа хажуугаар заавал тэр нөгөө нэг бусдад хүргэмээр байгаа мессежүүдэд бас хүргэж ажиллаарай гэж мен зүгс хүсмээр байна. Тэгээд давтарын ярилцах цаг өндөрлж байна. Тэгээд өндөр ямар ч гэсэн тэгээд энэ их завгүй ажлынхаа хажуугаар цаг зав гаргаад хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За та бүхэндээс урьж ярьцлага одоо хийж ийн зарим ярмаар байсан зүйлийг бас ингэж хүргэж байгаад бас их баярлалаа. Тэгээд ажилд амжилт хүсье. За маш их баярлалаа.